아, 저희 소개요? 네. Сайн байна уу? Намайг Жон Хунсуу гэдэг. Би Good Neighbors олон улсын төрийн бус байгууллагын Монгол дахь суурин төлөөлөгчөөр ажилладаг. Юуны түрүүнд Good Neighbors байгууллагынхаа талаар танилцуулъя гэж бодож байна. Good Neighbors байгууллага нь өлсгөлөн гачигдalгүй хамтдаа сайхан амьдрах дэлхийг бүтээх зорилготойгоор 1991 онд Бүгд Найрамдах Солонгос улсад байгуулагдсан. Өдгөө дэлхийн 49 гаруй оронд орон нутгийн хөгжил, иргэдийн бие даах чадварыг сайжруулах болон тогтвортой хөгжлийг дэмжихээр идэвхтэй үйл ажиллагаагаа явуулж байгаа олон улсын төрийн бус байгууллага юм. Good Neighbors олон улсын төрийн бус байгууллага маань 2006 онд одоо Монгол дахь төлөөлөгчийн газар нь 7 хүнтэй, за сайн хөрш гэсэн цэцэрлэгээр бид нар анхны үйл ажиллагаагаа эхэлсэн. Гэтэл 20 жилийн дараах бидний одоо хөгжил өөрчлөлтийг харахад бол бид нар хэдийнэ 95 ажилтантай, 8 салбартай, мөн одоо төр төрийн бус олон улс болон хөгжлийн 100 гаруй байгууллагатай бид нар түншилж үйл ажиллагаагаа явуулж байна. Яах аргагүй одоо ингээ харах юм бол хүүхэд хөгжлийн төв маань байгуулагдсан тэр цаг мөч, ялангуяа Улаанбаатараас жоохон зах туу хороололд байгаа энэ төв маань өөрөө хамгийн гол нүдээ олсон ийм шийдэл байсан гэж хардаг. Яагаад гэвэл яг энэ тухайн үед цаг үед нэлээд хэдэн жилийн өмнө шүү дээ. Орон нутагт ажилладаг ийм олон байгууллагууд ер нь байгаагүй, ховор байсан. Ихэнх номын сангууд дандаа хотын төвдөө өдөр болгон хүүхдүүд тэнд очиж чадахгүй. Өдөр болгон хүүхдүүд хичээлээ тараад номын санд ном уншихаар очихгүй. Харин хүүхдүүдийн байгаа газар тэр төвийг байгуулах гэдэг бол үнэхээр нүдээ олсон, яг хүүхдийн эрхийг хангаж чадсан, хүүхдүүдийг хамгаалж чадсан тийм том шийдэл. Good Neighbors Mongolia. Good Neighbors Монгол байгууллагын онцлог нь зорилтот бүлгүүдэд тулгуурлан үйл ажиллагаагаа явуулдагт оршдог юм аа. Учир нь бид салбаруудаа гэр хорооллын бүсэд буюу хэрэгцээт бүлгүүд дундаа байгуулсан байдаг. Ингэснээр иргэд бидэнд шууд хандаж тусламж хүсэх бүрэн боломжтой бөгөөд бид тухайн орчин нөхцөлийг бодитоор үнэлж хэрэгцээт дэмжлэгийг шууд хүргэж чаддаг. Энэ нь хотын төв дэх төв офисоос хэрэгцээт бүлгүүдийн амьдралд тохиолдож байгаа бодит бэрхшээлийг таамаглахаас хамаагүй илүү үр дүнтэй юм. Магадгүй төвөөр хөлсүүлж байгаа хүмүүс маань бүгд тийм баяр хөөртэй маш сайн байна бас байхгүй. Заримдаа хэцүү кейстэй маш хэцүү хүүхдүүд ч гэсэн ирнэ. Заримдаа зөвхөн үдийн цай уухын тулд зөвхөн тэр хоолны төлөө ирж байгаа хүүхдүүд ч ирнэ. Гэрт нь аав ээж нь ч юм уу те гэрт нь тийм тав тухтай орчин байж чадахгүй тохиолдолд Good Neighbors-ийн төв нь өөрөө халуун дулаан гэр бүлийнх нь орчин өсгөж өгдөг учраас тэр хүүхдүүд зориод ирж байгааг нь харах үедээ бас талархдаг. Нэг жил ингээд нэг хүүхэд маань ингээд ерөөсөө ингээд чимээгүй суугаад, тэгээд тэр үед бас ер нь их айхтар ажиглаад манай төвийн багш маань тэр үед ч гэсэн ажиглаад дараа нь харсан чинь тэр хүүхдийн маань ээж нь нас барчаад удаагүй яг шилжилтийн насныхаа үе дээр байсан. Ээж нь нас барчаад удаагүй яг тэр ээж маань нас барсан гэдэг үгээ хэлж чадахгүй бусад хүүхдүүдийн хажууд чимээгүй ингээд суугаа бичижсэнийг нь ажиглаад манай багш маань тэгээд дараа нь уулзсан хүүхэд маань бас маш их сэтгэл нь хөдлөөд маш их уйлаад, тэгээ үнэхээр тэр эзгүй ялангуяа өсвөр насн дээр байгаа хүүхэд маань хаашаа ч эргэж магадгүй те ерөөсөө ч орж магадгүй хэсэгхэн зуур нэг хэсэг хэцүү цаг үедээ өдөр болгон төв дээрээ ирж өдөр болгон. Багш нартайгаа ярилцаж өдөр болгон бид нар бас тэр хүүхдийг ээжийнх нь хайрыг орлоод ч болох нь тэврэх юмсан гэж зориулж ажиллаж байсан. Ээжээ! Хүү, хичээл нь тарчихсан уу миний охин? Гэр бүлийнх нь хувьд бол тодорхой хэмжээний бас ээж нь байх үед анхаарал халамж нэлээд бас сайтай байсан ч ээж нь байхгүй болсны дараа бол ер нь аавынх нь жоохон сэтгэл санааны хувьд, тэр гэр бүлийн хувьд, тэр хүүхдүүдэд харах анхаарлын хувьд гэсэн тэр ер нь жоохон суларсан, нэг хэсэг бол жоохон хэцүү байдалд нэлээд орсон. Яг нөгөө хүүхэд өөртөө би ямар надад үл хайхрах хүчирхийлэл өртөөд байна уу? Эсвэл бол надад аятай тухтай байх орчин нөхцөл дутагдаад байна уу? Энэ болгоныг хүн хэлэхгүй л бол хүүхэд бага насны хүүхэд учраас мэдэхгүй шүү дээ. Тийм болохоор одоо энэ үнийг аав ээжд нь зориулаад бид нар сургалт хийдэг байхгүй юу? Төсөл хөтөлбөрт хамрагдсан хүүхдийн аав ээжд нь сайн эцэг эх байх гэдэг сургалтыг дамжуулан ордог. Тэгэхээр энэ сургалтанд суусан аав ээж маань аа за би чинь нэрээ энэ дээрээ анхаарах юм биш үү? За энэ дээрээ нэг жоохон дутуу яваад байгаа юм байна, тийм ээ. Ингээд би нэг хүүхдтэйгээ харьцаж бол бас арай дээр юм болов уу тий гэсэн ойлголтыг ээж аавуудад бас өгөхийн тулд бид нар эцэг эхчүүд рүүгээ илүү түлхүү ажилладаг байгаа. So we invited five. Өнгөрсөн жил бид таван хүүхдэд камер өгч таван өөр сэдвийн дагуу зураг авах төсөл хэрэгжүүлсэн. Төслийн зорилго нь хүүхдүүдийн нүдээр ертөнцийг харж тэдний дуу хоолойг нь хүргэх байсан юм л даа. Тэгэхээр та бүхэнд нэг хүүгийн түүхийг хуваалцъя. Энэ хүү маань 13-аас 14 орчим настай. Хүүгийн ээж нь өдөр болгон янз бүрийн цагийн ажил хийж, харин аав нь хорт хавдрын улмаас ихэнхдээ эмнэлэгт хэвтдэг байж л дээ. Мөн ойролцоогоор 2 болон 5 настай хоёр дүүтэй. Ингэхээр манай хүү гэрийн эзэн болж таарч байгаа юм л даа. Ээж нь ажилдаа завгүй, аав нь эмнэлэгт байх хойгуур дүү нараа асрах хэрэгтэй болсон. Иймээс тэр сургуулиа орхихоос өөр аргагүй болсон. Энэ бол ганцхан тохиолдол биш. Монголд яг ийм нөхцөлд амьдарч дүү нараа асрах үүрэг хүлээсэн олон хүүхэд байдаг. Бид түүнээс чи өөртөө юу хүсдэг вэ? Хэрвээ ид шид байсан бол өөртөө юу хийх вэ гэж асуухад тэр өөрийнхөө тухай бараг яриагүй. Харин үргэлж л би машинтай болвол дүү нараа сургуульд нь хүргэж өгөхөд илүү амар болно. Эсвэл гэрийнхэндээ ус зөөхөд амар хялбар болно гэх хариултыг өгч байсан юм. Түүний бүх хариулт өөртөө биш, зөвхөн гэр бүлийнхээ төлөө байсан. Тэр өөрийгөө болон өөрийнхөө юу хүсэж байгааг бараг боддоггүй. Гэхдээ энэ хүү ердөө л 13-аас 14 настай хүүхэд шүү дээ. Ийм хэмжээний хариуцлага түүний насанд агтана шүү дээ. Харин бид төслийн дараагаар түүний мөрөөдлийг асуухад тэрээр ирээдүйд гэрэл зурагчин болохыг хүсэж байгаагаа хэлсэн юм. Мэдээж хүүхдийн мөрөөдөл цаг хугацааны явцад олон өөрчлөгддөг. Гэхдээ магадгүй хэзээ нэг өдөр тэр энэ мөчөө эргэн санаж урлагийн талаар бас уран бүтээлчийн тухай суралцах ч юм билүү. Энэ нь надад энгийн санаанаас ч том өөрчлөлтийг авчирч болдгийм байна гэх итгэлийг өгсөн юм. Иргэний нийгэм тэр дундаа хөгжлийн байгууллагад ажиллаж байгаа хүмүүсийг ер нь нөгөө том зүрхтэй гэж ингэж тодорхойлдог тий. Тэгэхээр нөгөө аливаа байгууллага гэдэг өөрөө оршин тогтнож хөгжихдээ бол тодорхой зорилгын дор нэгддэг. Тэгэхээр манай байгууллагын үндсэн одоо нэг концепц нь бол бид нар орон нутгийн оролцоонд тулгуурлаж иргэд олон нийтийн хөгжлийг дэмжих гэдэг дээрээ бид нар илүү их анхаарлаа хандуулдаг. Энэ ч утгаараа бид нар 8 салбар дээр нийт 10 мянга гаруй өрөх 15 мянган хүүхдийн одоо эрүүл мэнд, нийгмийн хамгаалал, чанартай боловсрол эзэмших суурь хэрэгцээг хангах үйлчилгээг бид нар жил болгон хүргээд ингээ ажиллаж байна. За ойлголоо, сайн сайхан юу вэ? Одоо хүүхэд маань багшилж байгаа. Яг өсвөл зорилгынхаа төлөө олон хүүхдүүдийг бас сургаж хүмүүжүүлэх, олон хүүхдийнхээ бас ингээд гэр бүл шиг хайраар дүүрэн багш болохын төлөө ажиллаад эхэлж гисэн явж байна. Тэгээд маш их бахархаж байна. Би том болоод тань шиг багш болно. 굿네이버스 몽골이 Энэ жил Монгол дахь суурин төлөөлөгчийн газар үүсгэн байгуулагдсаны 20 жилийн ой тохиож байна. Өнөөдрийг хүртэл үйл ажиллагаагаа тогтвортой явуулж олон төсөл хөтөлбөрийг амжилттай хэрэгжүүлж ирсэн нь биднийг үргэлж дэмжиж ирсэн хандивлагчид Монгол улсын засгийн газар, төрийн ордон болон төрийн бус байгууллагууд, орон нутгийн иргэд, хамтран ажиллагч байгууллагуудын үнэтэй хувь нэмэр, хамтын ажиллагааны үр дүн гэж бодож байна. Мөн та бүхэндээ чин сэтгэлээсээ баярлаж талархаж байгаагаа илэрхийлье. Ирэх 20 жил ч бидэнтэй хамт байж нэг зүрх сэтгэлээр тогтвортой хөгжил, нийгмийн сайн сайхны төлөө хамтран ажиллаж дэмжинэ гэдэгт итгэлтэй байна. Баярлалаа.